Хөтөлбөртөө өргөжлүүлэн хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөрийнхаа үлээний цай болонгаа үзүүлэхэд бэлэн болж байна. Бид уран бүтээлч эрхмүүдийн бас 7 хоног бүр зорин очиж хамтдаа бас үлээний цай бэлтгэж хамтдаа хооллохыг бол зорддаг. Энэ удаад дооч мөнхцөцгийнд хүрэлцэн ирсэн байна. Үлээний минь цай хамруу? Өглөө минь цай хамрлаа. Цай хамарсан уу? Цай хамарлаа. Гэртээ урилга хүлээ авч зочлуулж байгаад баярлалаа. Баярлалаа. Ном нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаа баярлалаа. За тэгээ өнөөдөр бас хамтдаа өглөөний цай авах гэж зориод ирлээ. Тэгээд уг нь бол их зуны дэлгэр цагт улаах үед хоёлаа нэг лагер гэж ярьж байгаад арайхан амжаагүй. Тэгээд одоо өвлийн цагт гэрт нь уух гэж зориод ирлээ. Гадаач хөтөн байх шүү. Гадаа хөтөн байна. Аа тэгээд миний хийх гэж байгаа хоол бас өвөл идэхэд тохиромжтой хоол байгаа. Тэгээд юу сайхан туслаг мөслөг тий. Илчлэг гэдэг гэж өвлийн цагт илүү тохиромжтой гэж үү? Тий. За тэгвэл хоёлаа эхлэхээс өмнө эхлээд одоо багы нэг хоолны нэвтрүүлэг эхлэхээр эхлээд нэг материалаа танилцуулдаг шиг материал эхлээд нэг танилцуулчих тий. Эхлээд олон материал байна. Би ч ер нь одоогийн байдлаар их олон айлд очисон. Гэхдээ өмнөх айлууд нь одоо байхгүй нь муулж байгаа биш. Гэхдээ л ер нь ийм олон материал бэлтгэсэн айлд бол очиаг удажээ. За багы очиаг юм байна. Энэ юм нэг ямар хол ийг гэж байгаа хэлээ тий. Тий. Зүгийн бал пивоор амтлсан юм гахан таглацэг. Гахан таглацэг. Тагалцэг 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 боёо ингээд гойны хэсгээр нь хийдэг тийм хоол. Тэгээд нэг тагалцэг маань юу нэгтэй чанагч нь байгаа. Тэгээд урчлаад чанаа тавьсан байгаа. Аа тэгээд энэ дээр ширээ чансан яа. 50 минут. 50 минут. За 50 минут гэж шүү. 50 минут чандаг. Тэгээд энэ дээр байгаа ногоонууд юунууд болохоор салаатанд хэрэг болох. Хажууд нь салаад хачирлах юм байна тий. Тийм салаадтай. Тэгээд тэгэл нарийн нэнд ногоо харагдаж байна да. Редиск байна миний мэдхээр. Редиск. Тэгээд босномж байгаа л да. Тэгээд ногоо гэсэн чинь салаатанд энэ авч брокколи, юу цай л үү тий. Буцаа. Буцаа тий. Тэгэл нарийн ногоонод юу цай тий. Манай аа тагаж хаяж жоохон салаад идэв юм аа. Би чи би элтэх тагаж. За тэгээд эрдэн шиш тунаа загас. Тэгээд зүгийн бол пив. Тэгээд энд болохоор пив гэхээр жоохон өглөөгөр жоохон нөгөө сайн сонсогдоод байж магадгүй. Шар ариг гэж заяо. Шар ариг. Тэгээд хүмэл манай нутгэ. Аа за за тийм үү. Хүмэл нь үстэй. Бага багта өвөө минь энд очил хэвээр хүмүүс төдөг байлаа шүү. Тийм үү. Тэгээд бид нар өөрсдөө бэлдсэн дүүгээд. Аа, за за. Бидний давслаад бардаг. Энэ болохоор өвлийн цагт илүү тохиромжтой юм уу нэг пандаар юу хоёрыг. Энэ бол бэлэн байж байгаа шүү. Улаан лай. Үгүй үгүй. Үгүй бас үгүй. Тийм үү. Улаан лай сарымс хоёрыг миксердээд тэгэлчдэг. Тэгээд ерөөхдөө нэг хинжээгээр миксердээд бэлдчихдэг. Энэ улаан лай биш, ногоон лай хийсэн шиг. Тэгтээ бид өнгө. Сарымс удахаараа ингээд өнгөн жоохон үрт юм шиг байлаа. Тэгээд хоолонд хоолондоо ямар ч хоолнд ингээд гарахт нь шууд хийе ухтахад ичдэг. Аа за за. Эхлээл нарийн нэнд юм хин дэ. За за, эхэлгүй ойлоо. За тэгээ. Эхлээ. Тэгээ эхлээ хийж яхаа. Би бол өнөөдөр мөгийн туслах бэлтгэх тогооч нь. Окей. Ахлах тогооч. Тэгээ ойлоо хамтдаа сайхан хоолоо хийгээд идэе тийм ээ. Би дахиад нэг юу гаргаж ихэнэ шүү, тэ. Туслах гамбан зоо. За. За тэгээ. А ямар ч юм нэг битүү чанагчин дагаа. Махаа гаргая. Энэ буталсаас. Зүгээр буталсаас нэг юугаа брокколигоо дүрээд авъя. Аа зөв. Нэг брокколи чи нэг удаан болохгүйгээр. Айгүй нэг өвслөг ногоо штэ. Аа. Тэгээд дотор нь үжиж жоохон шивж мэж байх. Магадaltaй гэдэг. Тэгэл ер нь буталсаас нь дөрөө давбал авчвал тэгэл болно да. За. Одоо ингээд авчих юм уу тий? Жоохон сэтгэж тэгээд. За. Нэн. А зүгээр л усан тэгээл лавра нэвч хийгээл чандсан юм шүү дээ тий. Харсан чи шүү дараа нь шүү сасрах гэдэг нэг үгүй. Холоо хийж бэлдээгүй байж. Жохон хүлээж хүлээж. За мөгөгөрөөд сайн сайхан юу байна? Шинэ он гахад өгцөн алтан байгуулгаар урилгаар их явж байгаа үстэ одоо. Та гуру, танаа гуру, гуруулаа явж гинөө, ганцаараа явж гинөө, хоёлоо явж гинөө. Бид гурч. Та гурч одоо ер нь яг хамтлаг гэдэг нэр бол өгсөн байхгүй байгаа тийм одоо хамтдаа өгсөн шүү. Өгсөн мэл үү? Хамгийн сүүлд дуулсан байсан. А тийм шүү дээ нэрээ нэг нэр өгсөн тийм. Ямар нэр өглөө? Ситара гэдэг. Ситара. Аа за. Ситара гэд нэртэй болсон бид гуру. Тэгээ бид гуруг нэртэй болсон хүмүүс айгүйх баяртай байна шүү дээ. Та гуру ч тийм ямар одоо
гурваа гэлтэй нэш, гурваа охин гэлтэй нэш тэгэхээр жоохон яг доогоос жоохон хэцүү болчих гээд юм тий. Тослох яаж ярих вэ? Яалаа. Ингээд өсчихлээ. Бид хоршин нэг анх уран бүтээл хийж эхэлсэн. Уран нэрээрээ авир мэд цагсагмаа мөхтдөг гэж. Авир мөгийн цагсгаар. Авир мөгийн цаамаа гэж. Уран нэрээрээ эхэлсэн тий. Эхэлж хийсэн. Тэгээд энэ хавар нэртэй болсон юм аа. Ситара. Ситара. Охин тэнгэр гэсэн утгатай. Аа, нэр гэрүү челленжээр олцохдоо тагав чинь нэр өгсөн билүү өгөөгүй лөө. Арай өгөөгүй лөө. Хин өгөөгүй байсан. Хаан таарахад өгсөн байлаа. Хоол одоо хаан сайн гэж таарч идэг юм байна. Хаан таарна, таарснаа санахгүй байх гэж байна. Ер нь мөгийн яг үндсэн 2 жилийн өмнөөс үндсэн мэрэгжил нь ямар мэрэгжилтэй юм бэ? Миний үндсэн мэрэгжил санхүүгийн. Санхүүгийн. Санхүүгийн удирдлага. Гар төгсчихсэн. Санхүүгийн төгсчээ тэгээд менежментийн сургуулийг тэр чиглэлээр ажиллахгүйгээр ажилласан уу? Тий, ажиллаагүй. Тэгээд ажиллаагүй. Харин дооч амгалцсан явж байна. Дооч ингэж зүгээр яг нөө уран бүтээл хөөгөл тий. Тий. Яг Nature Sound гээд Монголын гавьж чигчэн таш дундаг багш юм аа. Дуулачийн курс байдаг. Тэгээд дуулачийн яг нөгөө хичээл ордог багш маань мөнгөс хөх багш. Мөнгөс хөх гээд юм байдаг. За хоол руу орох гэдэг. Ийч бүр хоол их яарад шүү дээ. За маха гаргаад ингээд юм дээр татнасан дээр тавьчлаа. Тэгээд дээрэс нь зөгийн балаа хийн. Зөгийн балаа. Зөгийн балаа гэж өстрэй хангалттай. Гар татахгүй гэж юм да. Тэгжээж аягүй гоё зөөх юм болно тий. Нэг шиг. А нэг ерөнхий хэл болон санийх шиг ерөнхийдөө ингээд ерөнхийдөө хаан тагалцгаа усан чанж нэг 50-аас цагийн орчим чанж бэлтчихээ. Тэгээд листен дээр токофонд бас ахаа шарах юм биш үү, тий? Аа, тэг шарахаас өмнө зүгийн бол төхөн гэдэг чинь өнгийн гоё болгоно гэсэн үг шүү дээ, зөв үү? Оо, зүгийн балны амт нь амт нь бас гоё хоо. Тийм, тэгээд дээрэс нь пи шараа ярга. Шараа ярга хийн. Шараа ярга ямар амт оруулах уу? Оо, уучлаарай. Шараа ярга жоохон ахих хөө ахих хөө. Шар арг зүгийн бал хоёр нийлхээр аюу гоё зөөлхөн амттай болгоно маа. Тийм үү, энэ чинь хатуу гэдэг шүү дээ хүмүүс. Юу вэ? Ашиг мэсэн гэдэг үсттэй. За, окей. Оо, ерөөсөө амтлаа ингэж болоод байна шүү дээ. Тийм. Аа, за, за. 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 Энэ хоолнд оролцох юм уугүй юу? Наа, үгүй нэ. Үгүй юу, аа, за, за. Цэн биш дээ. За, уух уу, юу уух уу? Шар ариг уух уу юу уух вэ? Шар ариг уух уу гэдэг байхгүй юу? За яг шар ариг нь хоолн дээрээс амсчихж байгаа юм чи цайгаал уу гэдэг. Тэг олон айл орохоор сүулдэ ингээ нүүр хаграад цайчт юм биш үү? Зарим нэг нь оронгууд цай өхий. Бүр бууц чанч өхий яа. За айлууд ямар ямар хоол хийж байна? Хоо янз янз. Бүр хоошор шалж өгөх юм яах вэ? Нэг юм дээр дэгдэг лээ. Хайр чи. Хайр шалж өгч адилхан биш юм уу? Өөр юм аас. Наа адилхан адилхан. За. За, тэгэд та ураар одоо ойрт шинэ уран бүтээл хийж байгаа ч гэдэг юм хэрэг вэ? Уран бүтээл ажил юу нэр явагдаж байна? Шинэ төхөр юу уран бүтээлчэд яг уран бүтээлийн ажил ер нь жоохон зогсон гинтнээ их завгүй болчдөг юм шиг санагддаг шүү дээ. Тэ? Нөгөө тоглолтын ажлууд ихсэд. Тийм байна уу? Эсвэл уран бүтээлийн ажил тайл байна уу? Энэ дахиад юу гарч ирж байна? За энийг төр ингээч. Бид гурав. Бид гурав шинэ цамгийнхаа уран бүтээлд орсон байгаа. Эхэлсэн явж байгаа. Шинэ цамгийн өмнө нөгөө нэг гэрэлт үзүүлэн гоо гэдэг гэлт үсгэлэн гоо гэж цам гаргаж ирсэн. Тэр чинь таа уурах хүлээ тий. Тий. Тий, тий. Тий. Тий, цогсомогийн дооч жагт надаа цамгаа бэлгэлж ирсэн шүү дээ. Аа, тэгвэл одоо хоёр дахь цамганд орчихж байгаа юм биш үү? Тий. Хоёр дахь цамгийн ажилдаа орцсон байгаа. Тэгээд бас нөө нэг шинэ жилийн нөө нэг албан байгууллагууд даа зачилж очоод хэрэгтэй баярлуулах ажилдаа бас. Аа, зөв зөв. Орцсон байгаа. Тэгээд тэр цам анхны цамг бол
миний санджаагаар за нэг 7-8 орчим дуутай билүү? Хэдэн дуутай? 5 дуутай. 5 дуутай. Тан ээжийн тухай дуутай. Тийм, ээжийн тухай дуунад гэсэн тийм. Гэр бүлийн гоо гэж. Дуушин дэлгэр бүрэнтэй бас тэр цамгүй дээр хамтарч ажилласан гэж яасан тийм. Тийм, манай продюсер. Продюсер. Учраас аа тэгээ бас дээгээ ахын маань санаа. Санаачлагаар тэр цамгүй маань гарч ирсэн. Одоо энэ удаагийн цамгүй дээр ч гэсэн бас продюсерээр ажиллаж байгаа юм. Тийм, дэлгэр яах вэ? Тэгээд одоо энэ цамгаг болохоор гэрэлт үзгэлэн гоогоос шал өөр. Шал өөр үү? Тийм, одоо тэр цамгаг маань дан ээжийн тухай дуутай. Тэгээд ерөөхдөө уянгийн тий, донодтой. Одоо шинэ цамгаг маань болохоор цоглог, орчин үеилэг, өрчөвчтэй уран бүтээлүүд орсон байгаа. Яг л залуу бүсгүүчүүдийн. Залуу бүсгүүчүүдийн ирч хүчийг харуулах уран бүтээл. Сэтэн бол тэгэл одоо хайр сэтгэл байх уу? Оо, бид гурав чинь чөлөөт зүгээр чөлөөт үү? Тийм, чөлөөт гэдэг нь нэг үзэл бодлоо гоё уран бүтээлээрээ гаргая гэж бодож байгаа. Тэгээд тэгэд ер нь нэг дандаа гэгээлэг уран бүтээлүүдийг гаргана. Тэ? Гэгээлэг уран бүтээлүүд болно. Тэгээд цомгт хизээ орсон юм би тавруу. Цомгийн ажилд, цомгт. Цомгийн ажил дөө өнгөрсөн хавраас. Өнгөрсөн хавраас. Одоо хэдэн хувьтай явж байна? Одоо нэг 30-40% явж байгаа. Тэгээд өмнөх цомго маань 5 дуутай байсан. Одоо энэ цомго бол 9 дуутай. 9 дуутай. Гэж төлөвлөж байгаа. Тэ. За надад хийх юм байна уу? Би хажууд нь хараад. Оо, тийм тий. Хийх гар уулын хөзөр зарчих юм байвал зарцгаа. Сонгон ирчүүлнэ. Ойл болнаа. За, эрдэск орсон, брокколи орсон, юуцай орсон. Эрдэнэ шиш орлоо. Тунаа загас орлоо. Тунаа. Тэгээд амтлагч нь болохоор юу нэж. Амтлагч нь болохоор угаасаа жоохон үлдсэн байсан юм байна шүү дээ. Тавааш нар яагаад ингэж гэдэг тийм хийж байгаа л нэг жоохон үлдээг л хойш нь тавиад идэв. Би одоо тэгэхээр заавал тэхэстэн байх юм болов гэж бодож тийм шүү дээ. Тавааш нар их тэгэхээр мөгийг бас ирнэ. Тэгэхээр бас муха тийм. Муха гэж яа. Муха. Тэгэхээр яг тааруул чинь тийм тэрийг тавааш нар. Энэ ямар амтлагч юм бэ? Энэ салаад амтлагч. Салаад амтлагч. Мөн зүгээр юм хуур амтлагч байт юм уу тийм. Нөгөө юм одоо ч тэгээд бэлэн юм шингэн салаад амтлагчуд гээд байдаг шүү дээ. Минустай эсвэл нөгөө нэг юм юта гэдэг лээ. Нөгөө шингэн нөгөө нэг юм шингэн амтлагч байдаг шүү дээ. Ногоо яга шууд амтлагч юм нөгөө нэг юм алыг хэрэг үүтэй тэр ч удаа. Юу гэдэг юм? Юу лээ? Юу лээ? Харин юу лээ? Дрессинг гэдэг үү? Тэ? Дрессинг нөгөө дрессинг гэдэг чинь өөрөө амтлагч л та. Том том ресторанууд мундаг мундаг тавааш нар бол өөрсдөө бэлддэг л байх л та тэрийг ээ. Нууц чараараа буруу харж байгаа л. Тийм баху. Би чинь тэгэд нөгөө нь юу Монгол хоолнуудаа бол гаргахгүй сайхий чинь. Гашрах уу? Гашрах. Аа энэ нарийн нандин хоолыг энийг болохоо нөгөө нэвтрүүлэх зориулаад манай найз охин манай аягүй мундаг хоол идэг. Найз охин манад зааж өгчээсэй. Тэгээд би гэрт нь очиж хийд сурсан уу? Тий хийд сурсан. Тэгээ бас нөгөө анх нөгөө нэг хоолор дайлаад тэгээд а идчихэд нь ямар гоё юм бэ орчин заагаад үгээд тэгээд анх сурч ирсэн. За тийм голж гэнэ. Сайн байна. Наа. Шингэн амтлагч бол хийхгүй юм биш үү? Зүгээр хураа амтлагч игэл тэгэл энэ байхт болоо. Тэгээд тунаа байгаа юм чи. А тэр хоёрыг болохоор махан дээр хийх юм уу те? А зүгээр хажууд нь нэг юм маягаар панчаа маягаар гэх юм уу? За за за. Тэр далан байцаг. Оо далан байцаг хоёулаа юун дээр будаан дээрээ. Оо энэ далан байцаг үерүүлжээ. Яач вэ? Үерүүлжээ. Үерүүлээд ингээд бутаргаад. Яа за за. Ингээд бүр ингээд бүр жижиг жижиг гэрүү. Жижиг жижиг. Зүр хийчих чинь. Хоёр нь ячил. Ирчээр ирчихт юм уу? Ингээд бутал гэж үү? Ингээд ураад ураад.
Ингээл ойлгохгүй шүү. Би жоохон шин тоглочоо. Шин бэлтгэх. Уу яхаар шинэдэ. Өснөө айл зочилж очдөг. Өснөө хаал иддэг. Өснөө хаал хийдэг лээлгүү. Айлд очих болгодоо шинээр очдөг байхгүй. Шин тоглож болоод. Яг тэгвэл ахлах нь өөрчлөгдөж байгаа юм чинь. Ер нь ингээд олон уран бүтээлч яхаар яваад хамт ингээд цай авахд бол бас л нэг хүнээс нэг юм сураал гардаг шүү. Суусан газараас нэг шороо атхна гэдэг шиг л. Тэгээ тэрийг гэртээ нэг хэрэглэхгүй юм л да зүгээр хаяа ядаал ер нь зүгээр бодож явдیں۔ Өөр хэр тоогоч вэ? Би нэг сайн тоогоч шээ. Яг хоо хийвэл хийх нь баг юм. Хийвэл яг хоо ямар ч замнаас унчихгүй нэг гайгүй хоо. Ямар болыг үлдсэн хэдэг вэ? Ян зан зэн л. Ян зан зэн. Тэ. Оо тэгэл вермишэлтэй шүлмэлгийг бол ер нь тэгээд гойм чанах манхайг бол гашраа шүү дээ. Гойм чанаар дээр нь бяслаг тавиал өндөг хийгээл жоох янз чигэл. Аа бас тэ. Чантай гойм нөөнг бол бас гэртээ өөрхөн буцлаад усан шүгэл жангийн нэгэл утгач юм зүгээр. За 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 хоёлаа тэгээд ингэж болж байгаа юм шүү дээ. Уу нөө. Тий. Энэс хэр их хийх вэ бодоон да? Харин харан харж байна. Манай ахлахал гоё тааруулаад өгөөрэ. Нөө нэг талын байц чинь. Ингэ чихэн юм ба шүү дээ. Би дуршлаггүйтай ингээд жижиг жижиг гэх юм. Арай удаан ажиллагаатай ажиллаад байна уу? Далын байц чинь ороод нөө юу ячна? Тө яам хий. Шэмэн уусна бутарна. Уусаад бутрахгүй. Уусна. Уусаад хайлаад оо яам гэх юм. Тэ. Тэгээд болох юм шүү дээ. Ходохчихо тий. Одоо ингээ хөсөгөөд их цааш гисэн. Аха. Баг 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 болох юм шүү дээ. Хотож үдчихэж байгаа харъя тэхөө. Аа. Тэгээд ходохчоор айгүй баг болчихно. Тагуур юм ингээ уран бүтээлээрээ мэдээж зун ч юм уу, хаяада ч юм уу ингээл ер нь хамт ингээ хонж байрлах тохиолдол бол илүү илүү байдаг. Тэр тагуур хин их хоол их уу? Хин га тагоо ирэх үү? Би хийн, манай Томо бас хийн, манай Аврай сайхан идэнэ гэдэг байхгүй. Аврай sorry гэдэг. За, Томо та хоёр ээлжилж тагоо ирдэ юм ба штэ. Толголдох хүн юм бэ ч гэшиг. За, би толголно. За, за. Та өөрөө чи их чи өөрөө нэг амар хоолны аппетиттэй. Тэгээд хоол нэмхэр юм шиг байна тий. Мөн үү? Нэмхэр юм шиг байна тий. Тийм биш үү? Та гурав чи хин нэгчүүлээ? Би. Аа, за за за. Манай хоёр хоёулаас нэг дүү. Аа, тэгээ хоёр дүүгээ. Чи чи сайхан хоолд юм байна шүү дээ. Тэгээ цагаас өөр над дээр төрүүлж ирд залгад биш тэгээд аахгүй яа. Бас ээ. Цагаан сар гэснээр утахгүй боллоо та гэж ба. Тий, утахгүй боллоо. Гүй эхлээ хоёулаа шинэ жилийн хаард гарчихъя. Шинэ жилээр өнөөдөр энэ хоолыг шинэ жилээр бас ширэн дээрээ хийж тавиул. Зүгээр юм байна те. За зөв тунаа яг жоохон бөөгнөрөөд та одоо гайх болчих шиг. Зя. Билэн болчих уу? Царан. Өттөө сайхан харагдаж байна да. Ямар уу? Зэ. Том том боо гэж шиг. Одоо тэгээд энэ хоолыг чи яаж идэх үү гэхээр нөгөө за зэрэг амтрахын ихтэл болсон да гэдэг шиг юм байна. Тэр штэ. Өөр юу хэрэгтэй вэ? Эхэлхүү. Эхэлхүү. Зөөхөө. Хуй хаалгуу. Хүн ирэх юм уу? Бачад байлаа. Би нэг энэ хоолыг надад зааж өгсөн найз гэхнийгоо урьсан. Тэгээд ирж байгаа юм шиг байна. А энэ хоолыг хий зааж өгсөн. Тий, надад тэгвэл хоол нь ямар болохыг амтлах гээд ирж байгаа юм байна л да. Тий. Сэно. Сэно. Тишина.
Сайн байна уу? За. Яг хаолн дээр ирлээ гэдэг шиг. За, өнөртөө юу болсон бэ? За. Наазахаа хийж зааж өгчээсэн хаалыг хийгээл байж гин. За. За, суугаарай. Суугаарай гэдэг нэг гэрээ шиг. Гэрээ хийсэн шиг одоо нөгөөт чинь өөрөө. Багштай танилцуулъя. Маань наазаг Атка гэдэг өөрөө танилцуулах юм уу? За. Мөнхцгийн найз одоо ир гэдэг. За, тэгээд бид хоёр оюутан хугацааг асанайслаад одоо ингээд 10 жил болсон. Найзлаад явж байгаа сайхан найзуудаа байна. Аа, за. Тэгэхээр чи мөгийн найзаас гадна зөвлөх тоогооч нэг үү? Энэ хоолыг зааж гисэн гэж сайд гэж шүү дээ. Тийм, тийм. Тийм, манад нэг баяраар ирэхэд нэг хоо хийцэн байсан. Манайс тэ таалагдсан. Тэгээд нэвтрүүлэлт орж байгаа туслаач гээд. Тэгээ яах вэ? Жохон зөвлөгөө өгсөн л дээ. Аа. Одоо хэр хийсэн бэ? Шалгая та. Зөв. Багшин байна. Та. Зүгийн бол гоё амт гэдэг үү, тийм үү? Бүр ингэ салгач. За, ямар байна? Зүгийн бол айгуу гоё. Зөөлхөн гоё чихэрлэг хамт оруулж өгдөг. Аа, цоолноос одоо хятад ч юм уу, солонгос ч юм уу хоолнуудад яг нэг ийм их амт хамтагдаад байдаг. Тэр нь өөртөө хамтчдэр нь зүгийн бол шараар хийхээр ийм амт гардаг юм ба шүү дээ. Одоо мэддэж авлаа. Нэг ийм чихэрлэг ирнэ бас нэг ийм амт хамтагдаад байдаг. Юу юм болоо гэж бодсон чинь шараар хийжтэй юм ба шүү дээ. Мм. Чамд ямар санагдчих вэ? Гай аа. Өөртөө өөртөө хэд удаа тавах вэ? 200 200. Аа. Аа, зөв. Гэтэл энэ чиний хийжсэнээс юу вэ? Араа жоох нэг суул амттай юм гэж үү? Үгүй, амт нь бол гоё аа, нэг төлцөн шиг санагдаж байна. Харин баг зэрэг ингэж шалтуулаад ингэж төлчихөр надад бол таалагддаг шүү дээ. Хм, шатамхай дуртай яа. Тийм. Шатамхай. Шатамхай гэж. Мөгөөд ингэж харж өгнөртөө. Аль аим гэх юм бэ? Хэллэг бас арай өөр байгаад байна уу? Шатамхай гэдэг танд ойлгохгүй юм уу? Тийм ивэдээ сонсгох байгаад юу? Шаргатцсан гэж ярьдаг үсттэй. Үгүй юм уу? Шаргатцсан. Шатцсан биш, шаргатцсан. За, за, за. Хоёулаа муу яриад байгаа шиг байна. За, найс намтны ямар таалагдж байна уу? Аа, гоё болсон байна. Тэгээд зөвхөн болон баг зэрэг дутсан байж магадгүй. Гэхдээ ер нь бол яг үнд самт марсан байна. Гоё байсан байна. Бас яа зүгээр яхаа зөвхөн болон баг зэрэг дутсан гэж. Зөвхөн болон баг шүү дээ. Тийм ээ. Гоё амттай болсон байна. Гоё амттай хоол ичсэн бас мөв идэв. Маш их баярлаа. Манай хоолны гэхдээ хоол салаадны нэг юм анзаарсан уу? Давс өрөөсөйгөө. Тэгсэн. Би давсанд амар дургу. Тэгээд ер нь хүмүүстэй бас зөвлөгөөд давс айл болох маш бага, бүр бага хэмжээгээр хэрэглэж байгаарэ гэж хэлмээр байна. Хайчих чаа. Оо. Аа. Басаа дахиад гайхлаа шүү дээ. Бас нэг тийшээ явах гэх юм болов уу. За, тагаар үед бол уран бүтээлийн ажил хоёр тоо цонгонд орсон байгаа гэсэн тийм. Тэгээд энэ цонгийн ажилд нь бас та бүхний уран бүтээлийг сонсдог, дэмждэг бүх үзэгчтэй хүмүүс амжилт хүсье. Баярлаа. Уран бүтээлийн дүүрэх олзамхтай байх болтугай. Тэгээд он солигдох ерөөхдөө ойрхон нэлен төгсөн байна. Тэгээд он солигдох ойрхон мөчөд бас гэртээ өрсөнд баярлаа. Урилга хүлээн авсанд маш их баярлаа. Амттай сайхан хоолоор тайлж агаад бас их баярлаа. Баярлаа. Найзд нь бас ажил амжилтыг хүсье. Олон жил сайхан нөхөрлөх болтугай. Олон хоолны жарыг бас мөгий зааж өгөөрэй гэж байна. Тэрээ. Намаа бас энэ сайхан төсөөрч бас ирсэн нэрсэн найзтай баярлаа. Тэгээ та бүхний ажилд өндөр амжилт хүсье. Баярлаа. За, тэгвэл энэ хоолоо хийхдээ бас найзаагаа давхар үрсэн. Би сая хаалга тогшиг оронд мэдлээ л дээ. Хүн ирэхтэй байсан юм уу гэж сандарлаа шүү дээ. Айл дандаа эзвүүчлээ сурцсан юм чинь. Ихэнхдээ нөгөө гэр бүлийнх нь бол дандаа одоо юу гэдэг нь дэлгэцээр гарах жоохон сонирхол баг байдаг учраас ихэнхдээ л зорж ийцэн зочин тагаал яг ойлох нь баг байж таардаг. Бид тэт адгаг нэг жоохон эрт ирсэн бол юу жоохон хянуулаа үгүй үгүй хянуулаа гэж бодож байсан. Гэтэ яг тохиромжтой өдрлээ. Би өөрөө бид хоёр яг 100% өөртөө хийсэн шүү. Багшиг оролцоогүй те. За, тэгээд магадгүй шинэ он гарангууд хамгийн ойрхон хийгдэх уран бүтээлийн талаар бас үзэгчтэй мэдээлэл өгвөл те. Яг их уран бүтээл нь одоо яг энэ цомгонд байгаа уран бүтээл цомг бэлэн болсон айл уран бүтээлүүдэд хөргөж эхлэх үү эсвэл нэг нэгээр нь уртслаа хөргөж эхлэх үү? А, ерөөхдөө бүгдийг нь бэлэн болгож жаад тэгээд эхнээс нь цацна гэсэн бодолтой байгаа. Тэгээд хамгийн төрүүлж одоо тэг бол одоо. Тэгэл байна. Тий. За, тэгээд мэдээж цомг гараа бэлэн болсон байна үзэгчдэд бас одоо цамгийнхан талаар уран бүтээлийн ажил ямар болж вэ гэдгийг мэдээлж бас үзүүлж хөрөх байхаа гэж бодож байна тийм. Тэгэхээр
өглөөний цайныхаа өнөөс та өөрөө нэг сайхан уран бүтээлээс зориулъя. Ямар уран бүтээлийг үзэжтэй зориулах вэ? Happy birthday гэд. Бидний нэг гэрэлт үсгэлэн гоо цомгийн дараа хийсэн уран бүтээл байгаа. Тэгээд тэрийгэ үзэжтэй зориулмаар байна. За, баярлалаа. Тэгээд дахин бас уран бүтээл амжилт хүсье. Баярлалаа. За, холхоо. Та нартай амжилт хүсье. За, баярлалаа. Бидний өрсөнд баярлалаа. Биш ээ, юу гэлээ. Одоо би ч танаад зочилчиход байгаа шүү дээ. Тэгэхээр хоёул хин энийг өрсөн гэж тооцох уу? Би нэвтрүүлэгтээ өрөөд. Би өрсөн, би гэрэлтээ өрсөн. Тэгэхээр харилцсан бие энийг өрсөн болсон тийм. За, маш их баярлалаа бас. Баярлалаа хүлээн авсанд. За, баярлалаа амжилт хүсье. Stop here.